Ошаа бүгэн бацаага та над руу энэ мө лодоо самбуу гээд нэг юм өөрийнхөө халаасны контентын худалдаад авцсан бацаанаа дайруулвал би тантай хаалцсан шүү зойё. Та бол өнөөдөр өндөр татвар төлсөн үнэн. Тэгвэл та татвар төллөөгээд татвараас нуугдвал шоронд явах эрүүгийн хуулийн заалттай. Та над соёмбор арх үлдэрдэг бол. Монголчуудын соёмыг бид нэр орой дээрээ заалдаг, соёмбоо хөндлөдөг. Төрийн алтан соёмбоо өнөөдөр дэлхийн давцанд манайхан норв самбуугаа шиг хүмүүс гаргаж ирдэг. Та бол архин дээрээ гэл хаюлж байгаа. Апугийн бацаахны МТВ телевизэг битгий үз манайхаа. Жинхэнэ хүмүүлгээ апугийн бацаага чи аваа юм бол норв самбуугаад нэг 100 сая хандив өгөх чи. Чи адууд 750 сая авдаг хүн шүү дээ бацаахаа. Чи ламнарт 100 саяар нь одоо миний бузартаа үүлийн үүрийг арилгаж өгөрөөгөө чи 100 саяар нь гандан барьдэн шүү дээ бацаахан ба. Хөөе. Чи Монголын циркийн урлагийг танаа өр ангаа хожилтын энэ нэг сумья базар давт дорч хоёр алчаад байна заа ёо. Нутгийнхаа дүүнэрийн бузрыг арилгаад чи норв самбуугаад 100 саяын хандив өгөх бацаахаа. Тэгвэл би наа танаа апу компани чи үрдэл би сурчилж өгөө. Соёо бүлдүрлэхэ бод бацаахаа. Хөөе. Бацаахан ба. Монголын соёмбор арх үйлдвэрлэхэ бол бацаахан ойлгосон уу? Пүрвийн бацаахан. Арх үйлдвэрлэх Монголын апу компаниг бас ингээд хувьчлаад бацаахан шиг хинтээ дав дөрчиг ямар ч өмчлөөр авцсан мэдэхгүй авцсан да. Бацаахан. Тийм. Ийм л хүмүүс бацаахан дав дөрж энэ сумын озер энэ төр бүгд ийм л хүмүүс та нар. За манайхаа тэгэд одоо манай Монголын том бизнесмэнүүд ээ буцаага арх үйлдвэрлэлд татвар төлөгчдийн мөнгийг Монголын залуучуудыг архин төвүүлээ соёон бүлдүүлдэгэ. Та тийм овоо юм бол норв самбууга танаа тэр давг дөрччин Монголын циркийг алдсан нураацсан тэр ханди өгч хүүхдүүд дэлхийн циркийн урлаг Монгол тасрах гад байна. Ханди өгөөдөл чадах уу? Апу компани ямар хүмүүлгийн ажил хийдэ? Би мэдчихгүй юм байна. Худлаа өнөө нэг ус ундаагаад хараад гэл баг өөр юм юу авах вэ чаас. Тэгээ нэг л одоо гээ мангар бацаа нэг сэтгүүлчгээ дэрэгдээ автсан. Тийм л юм шүү дээ та нар. Аа. Өнөөдөр та нар Монголын шатхуун импортлцэрж бас л энэ мүү жолооч нарын 5 цаасыг хусаж байгаа шүү дээ та нар. Ер нь Монголын ард түмнийг энэ бацаахан дэргүүтэ ойлгоороход 30 жил сорж ирсэн. Сонгуул болохоор энэ намуудад ханд өгнө. Бацаахан ерөнхийлөгчийн сонгуулаар Жонко Батболд 5 тэрбум төгрөгийн ханд өгсөн гэж би сонссон. Надад бүр их хурлын гишүү өөрийнхөө амаар хэлсэн заа ёо. Бацаахан 2 намд ханд өгнө ма. Ма. Намаг гаргаад битгий оролдоороо зөв үү? Тэгээ магадгүй яагаад ханд өгч байгаа юм? Айгуур татвараас нуугдж байгаа бацаахан. Тэ? Тэгээ нэг сайхан бурхны дүртэй шүгтэн шүтэл явна. Ийм л хүнш бацаахан. Харин таны ах Батгуутай чинь би ус нөхрөлдөг байсан. Миний журмын ах, намын ах байсан. Тэр хүн бол хөдөлмөрч хүн байсан. Зөв үү? Тэ. Мундаг хүн байсан. Тэ өөрхий хүний сайн төрүүлээ явуучих юм л да. Энэ муу энэ муу давг дөрж морж шиг тийм үү? Энэ сумын озер шиг нөхдүүд нь явахгүй. Сони Батуулашийн нөхдүүд нь явахгүй. Хөөрхий манаа мууд Батгуугаа бол мундаг хүн байсан. Батгууг бол босгож ирсэн бизнес шүү дээ. Өнөөдөр Батгуугаа босгож ирсэн шунхлаа уудараа нэрлсэн шунхлаа компани та хувийн гурцсан гэсэн шүү дээ. Одоо өгснөхийн дараа баг хүүхдүүдийн хувийг өөрийнхөө нэр дээр шилжүүлсэн гэсэн бацаахан ийм л хүн. Хм. Бацаахан го норсон бүгд ханд өгөхөд харин апу компани зөв үү? Тэг их л том бизнесмен гэсэн шүгдэн шүтэл явдгийн гэсэн шүү. Тэгэл өөрхий нэг улаан бузар шиг бацаануудыг санхүүжүүлээ. Ард түмнийг доромжлоо л явж байгаа шүү бацаахан гоо. Хин минийгаа болиороо. Зүгээр би таньд Монголын нэг иргэний хувьар залуугийн хувьар хэлий. Соёмбон дээр арх үйлдвэрлэх бол бацаахан. Апу компани, хичнээн компани амь насанд одоо хурч байна. Одоо архиа болоод аршаа үйлдвэрлэмэр байна. Үнэн шүү дээ. Үнэн л юм ярьж шүү дээ, тэ? Үнэн багхгүй юу? Тэ, апу бол нэр Монголын олон залуучуудын амь насанд хурж байгаа. Архинаас болж олон залуучууд гэмт хэрэгт өртөж байгаа шүү дээ. Үнэн. Тэ, үнэн шүү дээ нэр. Бацаахан сонгууль болохоор нам нам танд өгөөл явдаг. Ядарсан цаг үед энэ иргэдтэй ковидын үед одоо ханд өгчих та. Зөв үү? Наад муу зодоочин ханд өгөхээр намайг болгоо загнадаг гэсэн. Танаа муу хувийн худалдаад авсан тэр муу улаан бузартаа хүмүүсийг нөтрүүлэхдээ оруулдаг. Улаан балч гэлээ. Улаан балаар өгсөн үнийн нэрвчтэй ш бацаахан. Улаан балаар өгсөн үнийн нэрвчтэй монголчууд мэдхүү. Үнэн шттэ.
Улаан Баалаар өгс үнийн нэр өчтгий монголчууд Улаан Баалыг цээрлдэг. Тэгээд дандаа улаан бузартай нэвтрүүлэг улаан бузартай хүмүүсийг оруулна. Үнэн тий та ийм л нэвтрүүлгийг доороо худалдаж авсан шүү дээ. Тэг өнөөдөр Монголын циркийг худалдаж аваад ард түмэнд үнгүй өгч бацаагаа. Өнгөтэй өдөртөө газар болгоныг гуссан. Тий өнөөдөр тэр Апуугийн дэргэд байгаа тэр богдын түүхийн үзэний газрыг тууцалд байсан та. Тий ийм л хүн шүү дээ та. Тэгэл Үлзий Баатар гоо энэ бац Монголын түүхийн өв сайд болсон газрыг Напогийн бац сайхан гусчлаа. Эрхэн цуцлж өгөх гээл тэрэн дээр нь тэр нэг хулгарч ихтэй Монголын мянганы лооч очиш шоудаал тэгэл готын дарга цуцлж л байсан шүү дээ. Та нар цаагуура намда ханд өгч тэр мэрийг авч байгаа чим билүү? Яаж мэдхийн? Тийм биз дээ. За одоогийн байдлаар ханд цуглж ийн юм.